Барим <у> төр хэмсэгчтэй ам нээвэл зочны ярилцлага хийж байна. Энэ удаад бид Завхан аймгийн мэржлийн хялтын дарга асан Даваа Доржиг урьж оролцуулж байна. Студент ирсэнд баярлалаа. За баярлалаа. Та чинь одоо Завхан аймгийн мэржлийн хялтын дарга байхдаа бас авиглал авсан гэдэг асуудлаар шалгагдчихжээ. <гаран> <гаран> Тэгэхээр одоо та юу нэгэн одоо төрийн албаагчд бол бүгдээ амлагчд биш ээ гэдэг асуудлыг би олон нийтэд төрөх гэж одоо танаа ярьсанд орё гэж хүсэл тавьсан учраас таньийг уурсан. Тэгэхээр би бол одоо таний тодорхой хэмжээгээр одоо хардлах сэрдэл дагуулсан учраас танийг одоо хууль хялтынхан шалгасан гэж ойлгоод байгаа шүү дээ. Гэхдээ яг хуу би ийм хэрэгт холбогдсон. За. Үндсэндээ бол 21 оноос хойш 21, 22, 23 гэдэг нь үндсэндээ 3 он дамнуулад 20 гаруун сар ушиглагдчих ингээд одоо шалгуулсан бие. За. 20 гаруун сар. Аа, тий, 20 гаруун сар. Яг нь 3 он, 3 жил жил ууцлаг асавчтай баг. Тэр өсөж хэрхэлэх юм бол тийм болчихоо тий. Зөвөр яг хавйл мэдээлэлөр бол намайг одоо хангалттай л одоо явсан. Э н одоо Захын аймгийн хэрэгслэлийн хэлтэсээс газрын дараа бол нэг жирэмсэн эмэгтэйг ажилдаа авах та. За, барамтлж байгаа одоо ингээд 2.5 сая төгрөг аваад ингээд одоо ийм одоо том одоо хэрэг хийсэн байна гэж ингээд. Аа. Хавйл мэдээлэлэр шиг явсан. Одоо миний таних мэдих олон юмч мэдсэн харсан байдаг. Тэгэхээр Жирэмсэн эмэгтэйгээс 2.5 цай төрөг таа бүр шаард таж байгаа дарамтлаж байгаа давцсан юм. Тэгэхгүй яг нь ер нь тань шиг бодож байгаа олон хүн байгаа. За. Зүгээр Монгол улсын одоо югдгийн төрийн альбом хаагч ер нь бол бүхэл альбомд ажиллаж байгаа хүмүүс л жирэмсэн эмэгтэйд бол одоо төрснийхаа дараа бацаад ажиллах байр нь хадгалдаг энэ эрхийг бол мэдхгүй хүмүүс баг байхгүй. Тийм. Одоо ер нь ихэл тэнэг хүн чи мөнгө төгөл чамаг би ажиллачнаав нэ гэж хилэх байх л да тусаад явна ти одоо нэг хэсэгтээ декрет авчи буцаад ажилдаа орохсон хүнээс та мөнгө нэгж жаад ажилдаа орохсон байх таарах хэрэгтэй. Тэр та оронт нь өөр хүн оронтон дэр нь авсан байсан биш үс нэг тийм асуудал байдаг тийм. Яг нь бол төрлийн албаны хүс үйлчлэрийн хүлээр тухайн ажлын байрны шаардлагаар төр орлон гүсчээр хүмүүсийг ажилуулдаг юм тохиолдлууд байдаг. байсан. За тийм оронт нь ажиллаж исэн. За тэр хүн ажилдаа орсон бие тушаал нь гаргасан. тийм. тиймэл зүйл болсон. Юуны зүгээр би сим үгүй мө ажилтнаа боцааж оруулахтаа одоо тэрэднээ оруулахт нь бол ажилтнаа л авсан. А мөнгө бол тэрэс яг тэрнтэй холбогдж аваагүй. А би тэрхнээс мөнгө л авсан. Яг гэж авсан байгаад тухай зээлсэн мөнгө байсан. За. Энэ талаар юуны бол би танд арай жаахан дэлгэрүүлээд ингэ ярих гэж бодчих юм. Авилгал биш зээл бол чувраж гинөө. За зээл угаасаа зээл гэдэг нь энэ хэрэг юм явцт нь тодсон. Яг гэж мөнгө зээлсэн. Одоо танд одоо тийм хувийн эргцээ гарсан юм уу? Яг юунаас болсон? Гэхдээ яг юу нэг амьдрал баян л та. За а хувийн чиргцээ зэрэглэж шаардлага гарч болно. Яг нь төрийн албыг хашхадтал бол төрийн албыг бол сэтгэлтэл хүн хашдığım штеп. Жишээ нь би бол төрийн ха оо өөрийнхөө ажиллаж байсан байгууллагын нэр төр эрх ашигын уднаас тэр мөрийг зэрэглэхгүй зайлшгүй шаардлага авдаг юм уу? Гэхдээ ашиглаагүй мө. Гэхдээ хувьтай автсан бол өнөөдөр намаг аль цагийн ингэж удаан шалахгүй байлгүй дээ. Шуш хооронд хийх үү. Аваад эн чинь ингээд бариад тороод ингээд дуусах байлгүй дээ. Хард их багтаа. Өнөөдөр одоо би бол цаацсан л да. Аа тань бабаа тийг сагаатсан л да тийг тийм уучрас би өнөөдөр ярьж байгаа юм л таа. Сагаатааг уу бол гимтрийг шалгах явцад бас ийм дэлгэрэнгүй мэдээлэл төрөх бол хараас тийм үү тий. Дээр нь би бол одоо бас тэр хэвэл мэдээлэл явсан хүмүүсийн санаа ононд хариу өгөх юм толд хэрэгээ нэг талд нь багтааж яагаад одоо намайг буруу гэдэг бол бурууга би олон төмөнд ярина да. Аа буруу биш гэдэг мал тогтоод тогтоогдно гэдэгт би итгэлтэй байсан. Тогтоогдсны дараа бол бас ярин даа гэж бодоод өнөөдрийг хурлаа шүү дээ. Тэгээд тийг Танд одоо зээлүүлсэн хүмүүс маань таныг одоо матсан юм уу? Яг юунаас боло таныг шалгах асуудал үүсвэ? Аа 2021 оны 21 онд. Ер нь би Завхан аймгийн эмчлэлийн хэлтэс газрын даргаар 2017 оны 1 сар ажиллажсан юм. За. Тэрний өмнө би бол сумын салбар ажилтг байж ажиллаж байсан л да. Аль сум? Завхан аймгийн Төвлөө сумын салбар ажиллаж байсан. Аа за. Тэгээд 21 17 оны 1 сар Завхан аймгийн эмчлэлийн хэлтэс газрын даргаар очоод бас хэчээж ажиллахыг хүссэн. За. Намааг анх очиход бол манай байгууллаг бол нэг 60-аад оны үеийн нэг чулуун барьцтай гадар нойлтой mm -hmm. нэг 50-аад одоо орнтой хүнтэй mm -hmm. ийм л байгуулгын дараагаар би анх очисан байх. Ja. Тэг. Намааг анх очиход бол Захын аймаг өмнөшний хэлтэн газар 17, 18 онд одоо үдирдах ажлынхаа зөвлгөө нөр сүүлээс хоёрдугаар байранд одоо байсан. Тэг. Ja. За энийг бол одоо mm -hmm. бас олон хүн мэдэхгүй баих. За мэдлэгийгч бас өсөхгүй баих. За энэ байгаа байдлаас бол одоо ахиулъя. Сайн болгоё гэж ингэж одоо зорьсон. Тэгээ би амплуатаа бас ажиллагаайгуу сайн хэсэж батдаг юм. Ган даавал тэр түрүү хэлсэн чулуун барьлагыг бол бид нэг удаа одоо маш сайхан одоо орчин цагийн аа хүмүүс ажиллаж болох ийм одоо ажлын байр ангах цол тавьсан. Одоо зорж ажилласан. Одоо өнөөдөр гадаа нартай газарч одоо их уурлаа шүү дээ. Тий. Гэхдээ ийм нөхцөлд ажиллаж байгаа хүмүүсий чинь одоо тэгээд ажлын үүдн гарг Төрийн хүний өнг зүсийг бүрдүүл гэж хэлчих хэцүү үстэ. Өвлгийн хүүтэнд ингээ даараа төрөөд өвдгүн дээрээ ингээ күртхээр тавьчаад ингээ сууж байгаа хүн сэтгэл ханамжтай сайхан ажилтмж шилж болохгүй шүү дээ. Өө ямар тийм дулаан тийм л байсан. Тэгэд завхны мэрэгжлийн хяналтыг одоо шинэ байртай болгосноор таниг яагаад шалах болов? Та эсвэл тэр одоо төсөвт туссан хөрөнгийг нь зориул тусаар зарцуулаад ямаа дундаас нь шамшигдуулсан юм биш үү? Гэхдээ яг юу юм хаалтлагаа яг ингэж ч бас шалахсан. За, намаг бас шалахс. Одоо энэ юу болчих вэ гэж. Би тэр ганц төсвийн мөнгөөр байшин барьчаад өөригөөрөө сайн ажилсан гэдэг юм биш. Төсвийн мөнгөөр бариад болчихдөг байсан бол барьчих нь яасан юм. Энд хэцүү шттээ. Хэдийгээр төсвийн мөнгө байлаач гэсэн тэрийг би болгоно гэдэг бол амаргүй байхгүй юу? Тухайн үед захаан ааманд ардсан нэмийг хэлцсэн. Их хурлд одоо ардсан нэмийг хоёр дахь тата таа болцсон. Би ч нөгөө суманд байх таардын нэмийг хөрвэс. Төл төчод намаас төлцсэн. А намаг харгахта бол Монгол Ардын намын нөхөрч харж та хүмүүс. Тэгэж шттээ. Тийм. Ийм үед тэр төсвийг батлуулаад хийгээд явна гэдэг бол бас тийм амархан бишээ. Аа. Тэгэхээр Ардсын намын хоёр төсвийг таны одоо энэ шинэ барьлагын одоо төсвийг л дэмжилж цааш нуламжилсан байх гэж байна. Дэмжиж өгөөгөө. За, тэгээ яаж тусгасан юм. Тийм. Энд ч ийм ийм ямиг ингээд одоо юу гэдэг нь би юу хэлэх гэдэг нөхөр. Ер нь бол Ардын нам их болж явах та ардсын намын одоо бодлого шийдвэр санаа оноог дэмжихгүй шүү дээ өөрийнхөө морийн өлтөрт тавьчихсан юм аа л хийгээд явна. Тэгэл тухай ууд ардсан нам тэнд байхад Завхан аймгийн одоо мэрэгчний хэлтэсний газар ардын намаас одоо гүшүүн байжгаад орж ирсэн нөхрийн байрыг барьж гүр. Тэ мэдэх. Ийм сайхан болгоно гэж хэлэхгүй шүү дээ. Ааха. Тэг ийм үйлдэлээ яаж төсвийн мөнгөөр одоо барьсан гэдэг. Тэ энэг бол тухай ууд зураг байхгүй. За ямар барилга байх вэ? Зурагч байхгүй байхгүй дээ. Ааха. Ийм ямыг хийх гэдэг бол амархан байгаагүй. Тэг тухай ууд над бодож చేссэн би энэ алпыг хашиж байгаа юм бол энийг ий Одоо юу гэдгийг хинх гэх юм уу? Альсэс одоо юу гэж одоо хэлхийг мэдэхгүй байна. Би яа л навалт гэж бодсон. Аа. Тэгэ тэр байлгыг бариулсан. 2.4 тэр бомт төргөөр бариулсан. Гурав дахь төр байлгыг уу? Тий. Аа за. Тэр бүх тавилгаыг нь бол одоо сольсон. Хүмүүсийн хэрглэж байгаа компьютер, торог төхөөрөмжийн бүгдийг сольсон. 2.4 тэр бомт багтаасан гэчү. А ер нь бол 2.4 тэр бомт нь бол дайлгын л байсан. Хэр дэвэжтэй чи? Гуран давхар барьлахад чинь багы хоёр давхар барьлахад 2.4 тэрбум болчиход тааж тийм. Энэ бүгдийг бол хийсэн дэ. Энэ бүгдийг би яг одоо ч гэсэн ер нь яг тэргээр явсан завхны хүмүүс, надтай амжилтчсэн хүмүүс ирэхч мэдэх байлгүй дээ нэг тийм. Чанар та барилга хүлээлгэж гүсэн юм уу? За чанар та сайн барьлагдчихсэн гэдэгт бол ихтгэлтэй байгаа би. За. За тэгээд энэ ажил ингээд дууссан. А хүмүүсийнхээ ажиллах нөхцөлийг хангалтай одоо хангасан. Би 2021 оны 1 сарын 1-ээс эхлээд бол одоо би хүмүүсээ сайжруулла гэдэг юм л та байгууллагын дарга ааа мөргөлийн хяналтын байцагч та өөрөөхөө салбарын тэргүүний хүн байх ёстой. Жишээ нь барилгын байцагч бол зах хун амигт барилгын номер нэг хүн байх ёстой. Аа одоо яг ирүүл ахварч гэвэл одоо энэ ковид коронавирусгээд ингээд ус орнал араад бид нар ч завлаа шүү дээ. Аа одоо хэцүүлвөл шүү дээ. Энэ үед үнэхээр тэр ирүүл ахын тавьж байгаа шалгыг бүрэн хангаждаг эмэл хүн болох ёстой шалгыг тавьж гэлсэн. Харамсалтай нь бол одоо бас ажил төрөлтийн сайн байгаагүй. Гэхдээ өмнө миний хэлсэн нөгөө намаг 17 онд очиход бит бол одоо бүх аймагуудыг ингээд уралдуулж агсаахад бол сүүлдээсээ хоёрт байдг мэйсэн бол 10 21 2021 онд бол манайх бол 90 орчим хувьтай 94 5 хувьтай бас одоо нэгэн гайгүй гайгүй одоо одоо ажлын сайжирсан аймгийн тоонд орох юм л болсон байсан. Тэгэхээр би нэг тодруулчихсан уу гэвэна. Та чинь анх одоо ингээд зээл авсанасаа болоо шалгагдсан гэсэн. Сүүлдээ тэгсэн чинь барилга барь барьсан бариулсан асуудлууд бас шалгагдсан гэж хэлдэгэд альнаар нь буруутдсан юм бэ л чи. За ингээд барилга сайхан барьцад бид нар нэгт хийсэн. За. Яасан бэ гэхээр ер нь бол баруун тав аймаг нэг хоёр жилд нэг удаа ингээ бүгдээроо бөөгнүүдний спортын одоо туршлага солилцоод бас такминт нь одоо нэг спортын тэмцээн aadm хэрэг явдаг ийм одоо нэг уламжлалтай юм билэ хүмүүс намайг дарга болохоос өмнө байсан юм билэ. За. Тэг би 2018 онд увсд болсон. Увс одоо бүх аймаг уцаад ингээ бас нэг салбарын хүмүүс орондоо уулзаа танихгүй бив би нэгэ таниад бас тийм бууш үйлдэл өсөл тэ. 2021 онд яг энэ одоо нээлттэйгээ даваар тим үйл ажиллагаа бид нар явуулсан. За. За энэ бол бас одоо 100 гаруй хүн ирнэ. Нэлэн одоо бас мөнгө төгөрөг шаардсан. Энэ бол төсөвт зооггүй шүү дээ мөнгө байхгүй. Тэг юм хэрэг. Бид бол үнийг одоо яаж хийх вуу гэд хамт олхороо ярилцаад. Аа ерөнхийдөө бид нар одоо бас тодорхой хэмжээний илүү цагаал ажилласан байгаа. Энэ мөнгөө бид авах ёстой. Гэхдээ өөртөө авахш яг энэ юмдаа зарцуулчих яа гэдэг ийм одоо хамт олонныхоо шийдвэргүүд гаргасан л да бид нар. Одоо ер нь бол монголчууд бид нар шинээр өөрөөд наар хийдэгтэй. Тий. За ер нь бол танахч ялгааг бод аятайхан болч бол бид ийм болчлаа гэдээ бас нэг амьтан ахд туга цай уулах чинь баруун чинь. За шинэ байрны найр хийхдээ бас тэмцэн зөвхөн Найр хийхэд одоо юу их зөв ер нь хүлийн авалт хийсэн. За ястал хийсэн юм. За ингээд бид хэр бол болдгороо болсон. Маш одоо хүмүүс итгэл ханамжтай болсон. Хүлийн авалт болоод өндөрссэн. А бид нар бас тодорхой хэмжээний үр үлдсэн. Жишээ нь Захун аймгийн одоо нэг буудалд өргөө гэдэг буудалд бол бид нар хүмүүсээ байрлуулад хоол өгдөг. 100 гаруун үний. А Тэгээд нөгөө одоо бодолтой бол бид нар нэг тийм 3 сая 500 орчим мөнгөөр н хаал үндний одоо үрвэсчихгүй юу. За бид нар ч одоо тэр ирсэнч аччаас мөнгө авахгүй шүү дээ. Арахгүй л 100 гаруй үнэ гэдэг чинь бас л нэг л мөнгө гаргах таа. Одоо ухаандаа бол намааг бол яг та нар тэр хөлийн авалт хийсэн гэж бас буруутгадгийг. За ягаад тэр хүмүүс одоо тэр томилт мөмөлтөд ирж байгаа вэ? Ягаад та нар тэр одоо хаал үнднийх мөнгө төгөрөг бодолтой байхын мөнгө өссөн гэдэг ингээд буруутгадгийг. Тэгээд би бол тухаид Бас манай аймагт ирж байгаа баггүй заахны нэр гарна. Химгуач mm -hmm. манад очсон би хоолны мөнгө чинь авчаа чамаг хануулна гэж би чатху, бол одоохон тоо хэлж чадахгүй юу юм тийм болох байга л да. Тийм үл явтал болсон юм. Тэр 3 сая 500,000 цасны хоор үлдсэн. Тэр тэр өрөө дарахын тулд одоо тэр өрч нь одоо 21 онд болчихгоо штэй. Тэр нэг буудлын хүн ч бол над бас зээл өгөхгүй гэдэг бас намайг шаналж байгаа юм. Хуанда бол төрийн байгууллаар ер нь хөл хөдлөлттэй юм да. Та нар мөнгөө өгөхгүй удагдаа гэд ингээд одоо тухай ууд би тэр бүр хашираадсан байсан юмаа гэсэн үг үү би ч биш юм л да ерөнхий байгууллага гэдэг л байсан байл тэр ерөнхий байгууллага за тэгээ би тэр үйлчлүүлэгчтэй зэрэг би толгоогоороо харивснаа л гэдээ авлаа да одоо тэр чинь тэр олон хүний хаал юм гэж би хаваасаа гаргахаар болж байгаа юм би шүү дээ за ерөн толгоогоороо харивснаа л гэсэн юм л юм болсон за тэгээ хувиас айч байноу юу насч байноу одоо тэгээ төлнөл гэж хэлж шүү дээ аа тэгээ нөгөөх нь одоо тэгээ тэр одоо зардал ийм үрд орлоо гэдээ тухай ууд амийн хасралд хэлсэн л дээ тэр үлд манай амийн хасрал бацаа Нэг бичихвэрэд одоо ингэж өөр болохгүй боллоо би юм үрд орлоо гэсэн. А боломжооро шийдэж өгнө гэсэн. За. За тэгэд одоо явж исэн нөгөө нөхртэй хэлэлээ нөгөө хол нэг газрын хүнд. Тэр чи одоо 21 оны 10 сар. За би он гаргаж байгаа дүмг он гаргаад өгчихье. Тэр болтол битийнхээр альжгүй лээ би. Тэг яа л гэж. За тэгэд тэгсэн нөгөө аймгийн даргас нөхөд л одоо болчмоор юм яриад л яваад бүлээ 2 3 сар боллоо. Нөгөө дарга маань альбан тушаалаа сонгуулийн өдрөнгөөр өгөөд одоо буучих. Аа. Тий тэгээ би нөгөө Того ярьсан одоо буудлын хүмүүс онц гарлаа. Цагаан сар шөвтөл тэр үл чинь коронавирус гэд бас албан газраар өцсөн байсан шүү дээ. Хаалгаа барьад одоо эн чинь мөнгө төв өөнийхөө цалин тавьж чадахгүй их зовлонтой байсан юм яггүй. Тийм. Тэгээ манэр бол бас л одоо яг тэр зовлон хgetElementById одоо би бол ингээд мөнгө авахмар байна. Би танаад 3 сая 500 мянган төгрөний хоолны өрөлт одоо авлагатай. Сайн төврийн бол одоо хөнгөлж өгье. Танах одоо бас сайхан байр сапта болсын. Зах хун аймагт бас өнгө зүс нимсэ юм гэдэг ингээд за 2.5 сая мөнгө төрнө удаа олж өгөөч гэдэг. Тэгвэл би ч нэг одоо төвд нь үзтээ. Тэгэл төвдөө одоо мөнгө хайгаад нэгтлэнгаа одоо мөнгө олооч гэсэн рад болдохгүй нэ гэдэг. Ярвигаа одоо хүн антеннаас зээлчих юу байна гэдэг юм гисэн ярам манад хэлжээ. За манайд бол одоо мөнгө зээлх хүн бий хайгаад болохгүй байна аа. Одоо манай төсөвч одоо ийм мөнгө байхгүй. За. Одоо аймгийн төрвэр их мөнгөс төлмөрөв гэдэг. Тэр нь ярдггүй. Зөвхөн боломжтой хөнгө үл ингэх хэрэгэл л манайд ирэвлэх юм байцаач эднийх бол дэлгүр ажилуулдаг бас одоо тодорхой хэмжээний хүүхтэй зэйл болгодог юм юм бага. Та нэг уул заадаг ашигладаг гэж байна. За. Надад ингэж хэлчихвэн. Тэгэхээрм энэ их хэрлээц шиг дуудаад би уулцлаа хаа. Гэхдээ одоо надад ингэж туслаач ээ. Одоо манайх өртөө тэрч тэр үед манайх чинь бас зөндөө өртөө. Хэдийгээр тавилга таног тохиромжос сольсон нь ховсны шиг айдгүй. Тэгээ тэрийг бас ингэж зэйлэр хилэгцсэн. Тэрний нэг 3 цай гаранд урчим төрөг. Тэрний хоолны ярьж байгаа нь 2 цай гаранд төр. Ингээд нийт тэнг 6 цай урчим төрөг. Одоо өртөө бас төвөөс дарга нар ирсэн одоо буудалд сууцсан тэрний өрмөр нийлэлэн 6 цагийн ганд өөртөө барахгүй юм. Ийм өртөө байна а манаа. Одоо төвөөс хүмүүс одоо дарга нар ирэхээр ингээд төрийн албан агчдэл тэдрийг одоо өөртөөсөө одоо мөнгө гаргаж ил дайлж салж хонох хэрэг гардаг. Энэ одоо жоотхгүй асуудал байна. Тийм зүгээр яхаа ер нь бол энэ хизнийс байсан зүйл шүү дээ. Одоо харин тийм бид ч нэг одоо ер нь даргаагаа илчих тэр чамаас мөнгөч нь авах гэж би бол хэлж үсэвгүй. Ер нь намайг дарга байгаа үед ирсэн бүх дарганараас би ер нь гэж нэг тийм бодлын мө Идсэн хоолныхны мөнгөний хэд явсан ийм тохиолдол. Оо дараа нар ч гэсэн бодмол л аахгүй. Төрийн албан хаагчиг өрнд оруулаад ингэж тедрээр даалгааддах шаардлагатай. Одоо бол ингэж юм чангарсан бодцгох байлгүй те бод. Одоо тийм аа тагарахгүй байх тий. Тэгээ тэрийг ингэж төлөхдөө нөгөө хүнээс яасан. Тэгээ чи наад надад хэдэн төгрөс би 2 сая 500 мөнгө заас өгсөн. За. Тэг яаг гис. Тэзэлцэн. Нөгөө мөнгө аваад оо тэгээ та дансаа бүлж гэсэн юм л надад. Тэгээ энд би одоо тэрийг чин дансаар аваагүй. Ягаад дансаар аваагүй вөхөр. Тэг. Бид нэр авъя. Та хэрвэ? Бид нэр үг. Тэгвэл 2 сая 500 үг. Би сайн одоо хөчлөөлчих. Хэрвээ дансаар өгөх юм бол та 2 сая 800 үг. 2 сая 750 үг өгчих. Аа. Ягаад төч ч нөгөө орлогын алба 10% татвар нэмэгдэн шүү дээ. Аа за. Данс ч тайлангаар нөгөө байгууллага тайлангаар. Аа. Тийм юм нэхэхэр надаа би бэлнэр нүгёо гэд. Тэг. Тэг нөгөө хүнээс 2 сая 500 аваад авсан мөнгөө нөгөө яравтаа өгөөд аваачихгүй явуулчих. За энэ миний авсан авилга юм. А тэгэхээр Гирч бол байгалийн юм ба штэ. Няравч ч бол таныг бол 2.5 цай төргийг бид нэр аваад өөртөө хөвдө ашиглааггүй өрөнд өгсө. Тим ү? Хүмүүсийг дайлж сайсаа. Тэр өөр өргөө өгсөн байна. Тэгэхээр няравч бол гэрчэлсэн таныг өмөрч гэрчэлсэн, тим ү? Аа тэгээд тир танд одоо тир зээл өгсөн, тир дэлгүр ажилуулдаг байцаач чинь бас таныг бол мэдчихэгээв. Та 2.5 цай төрөг хувда авааггүй. Одоо тир өрөнд өгөөд буудлын өрөнд өгсөн. Одоо тир чинь гэж байна штэ. Няру надад зааж өгдөл штэ тэр хүнийг. Харин тий? Няру ти Тэр хүн над өгөөд юм. Да. Өгсөн мөнгөнийг би буцаагаад нэрваараа өгүүлээд юм. Да. Араас нөгөө буудлын хүн л ярьж штеп би яд бас ярьсан байхгүй юу. За mm -hmm. би таны мөнгийг байгууллагаасаа хүнес зээлчлээ. Тани л тэр аймгаас мөнгө өгөхөр нь өгн шүү. Гэхдээ та над буцаагаад бэлнээр нөгөөрөө би энэ хүнийх өрийг дарнаа. Сайн нэрваараа явуулаа аваараа гэж хэлчихэе. За. Да. За ингээд тэр хүн тийм ярив тэр хорнд болцгоо байхгүй юу. За. За ингээд нөгөө мөнгө өгц. Тийм гомд хин хин хүнээс гаргасан юм. За ингээд мөнгө өгцөн би харин 3 сарын ихээр төрөмби хийсэн дээ. Uh -huh. Нэг сарын нэг нэг сар хүмүүсээ жаахан шахаж икэлнэ гээд. Ингээ одоо нэг 7 8 хүнээр би арга хэмжээ ававлаа. Яа, ягаад? Юунаас болчих вэ? Одоо би ч нэгдүгürt 21 оноос ихлээд ер нь бол одоо хүмүүсээ чадварч уулнаа. Тэг засагч одоо бас тийм хэлж штэ одоо ер нь төрийн албаиг чадварч уул хариуцлагатай байгаад ингээ. Кишээ зөвшөллийн хэрэг нэгээд явжгаад тэр нь одоо барин бутралын дутуугаар прокуросс арга хэмжээ аав гэд ирсэн хүнд би арга хэмжээ авсан. Аа заа. Хоёр гурван өдөр авсан. За. За, аймгийн одоо аудитын газраас танаа энэ хүмүн ажлаа хийхгүй байна аа. Аа. Шаардсан материал одоо одоо югдгийг гаргаж өгтөр өгөхгүй байна аа. Би танаад гаргаж өгөхгүй гэдэг байна аа. Аа. Энэ хүмжээ харгамж авах хөрн би авсан. Аа. Аа, бусад байгууллагаас ирсэн гомдлын дагуультай харгамж авсан биз шүү дээ. Ер нь бол та өөрөө хүмүүжээр харгамж авах гэдэг юм. Одоо ингэ тэр үуч манай нэг Захун аймгийн одоо төрүүлжин суунд Баян Яр гээд нэг ганц урахав үйлдэлтэй Захун за ганц хоор хатай. Гэтэл тэр нь бол Захмун аймгийн одоо хамгийн том зовлон бас байдаг байхгүй юу? Амагийн шатад тэндээс авилга авдаг энэ төргээ бас бахан бичнэ л гэхдээ тэр хоорныг зоссоотсон биш. Гэтэл одоо нэг одоо хоёр эдэн байцагч нар орж иэд энэ урхайг нээяа. Аймагын дарга чиглэл өгöd baina. Гэт ингээд байдаг. Тэг би одоо хэлнэ л дээ юу гэсэн үг нь наадах чинь. Аймагын даргаын чиглэлээр явж одоо асуудлыг шийддэг байцагч гэж байхгүй. Төрийн хяналттай хууль хуйлаа шаргалтыг одоо удирдамжийг баталдаг ирх хөдгөө юм байдаг. Захынд бол ганцхан бий. Тэр уурхай чинь одоо шаарлах анхгүй л байсан юм болж таалагдав. Угауд одоо цайнэт натрын юм алдаад ингээд хаацсан л байхгүй юу? Аа. За за за. Тэгэл ингээд одоо Баян Ярг гээд одоо алтны уурхайтай үүссэн. Алтны уурхай. Хаа тэгээд одоо тэр хаацсан үйл ажиллагааг нь хоригдсон уурхайгаас яаж тэм үг авах юм хүмүүс яагаад ийж хардсан юм? Гэхдээ одоо юу н хардыг гэвэл хэнийг ч хардчих болно шүү дээ. Бага юу харт таач одоо ингээ хартаад дэж шүү дээ намайг. Хар телевизэд тэгээд ойлгохгүй. Яг нь Баян харгад энэ уурхаа яха зүгээр ер нь боллоо намайг их олон одоо энэ шалгалтаас өмнө харджсэн л да. За. Одоо ухаандаа бол аймгийн дараг болоод очихдоо нэг энэ ихэр байранд орцсон байна. Одоо орон сууц аваад орцсон байна. Энэ Баян харгаас л авсан байж таараа. А би бол нэг байр лизингээр авсан байхгүй очингууда. Гуйгаа А 8% зээлээр ү. Тий. Яа за. Ингээд авсан одоо зэрэв авилгад авцсан байр маань тэрлдэ. Бодлоо та өөр 8% зээл төлөв явьж байгаа баримт юу юм бэ? Тэ харин тий ч өмнө шалгаад тэр нь отогтойгоо л намаг үлдээсэн л дээ. Аа за. Тий. Тэг идгээд тий ер нь түр тэр уурхай бол ул үндсэндээ миний дарга байх хуцаа нь бол ер нь 8 удаа одоо юм зөрчил гаргасан байдаг. Аа. Тэрний хоёрхан удаагийнх тэр мэрэгчлийн хэлтэс газар харамж хийвсэн байдаг. Гурван удаагийнх тэр. За. Эхнийх тэр нэг 10 сая төгрөөр харссан байдаг. За. Дараагийнх тэр н одоо үйл ажиллагааны бас зогсоосон байдаг. Аа. Хамгийн сүүлийнх нь энэ байхгүй. Энийг ингээд одоо энэ гэдэг мань бүр хаасан. Аа энэ бол үндсэндээ бол цанай талдаад үндсээ одоо үндсэндээ бол цанайд ашиглах хөвшөөрлийн одоо байгаль орчны яам дээр цоцлуулсан юм л юм болсон л доо. Аа. Тий. Тэгээ миний хувьд бол одоо юм гурван удаа л орсон байдаг. Бостын цагдаашлахсан байдаг. Аа. Аа өшөө одоо бос төрөх байгуулагыг тагнуур шалгасан байдаг. Тэ. Энэ газруудынх бол ерөөс яриатдаг байхгүй. Тэг нөгөө нүхтүүд мань тэрийг очоод нээчихэж байгаа юм. Ямар нүхтүүд? Манай байцагч нар о танаас зөрөөдөө альпан шаардлахын билдтийг очоод одоо шалгуулахга явуулж шті. За. Бид л одоо билдсэн байна гэд нээччих байгаа байхгүй юу? Аа. Тэгээ эххтээ бол архитар суулсан баг. Яг энэ дээр нь би арга хэмжээ авахпара одоо одоо саналдахгүй юу? Дотоод хяналт тааруулах. Тэр байцагч нар бол ийм ийм юмнаас үүсээд намайг одоо тэр одоо юу гэдэг энэ бол тэр 2 сая 500 500 мянган тэр жирэмсэн хүн ажилдаа авахтаа ингээд авиргал авсан байг гэж хэлээд. Оо за за. Ингээд өгцөн юм л хэрэг болсон шті. Яг үнэн нь бол Аа. Uh -huh. А нөгөө талда түр баян нөгөө ам найвал эвэл, юулэ? Уушги нэ. Уушги нэ гэдэг шиг uh -huh. баян айр их дэр байгаа нөхцөл байдлыг бүгдийг надтай одоо холбоддог байсныг үл uh үнэн. -huh. Аа. Гэхдээ яг үүндээ төрийн буруу бас биш үү? Өнөөдөр Монголд бол баяжтэй. Аа. Сианатыг ашиглах стандарт байхгүй шүү. Хориглон шүү. Байхгүй шүү, стандарт байхгүй байна. Харин тийм. Нөгөө талда тв техник эдийн засгийн үйлслэж ярддаг бид нар. Тий. Тэр уурхаан тв хим баталдаг шудж юм даа. Уул уурхаан ям юм уу байгаль орчны ям ก тгэл тэр уурхаан захрал өөрөө батлдаг байгуул та яах в юу бүрөө үгүй ийм л ямиг бид нар хянах хэрэгтэй болж байгаа таарчдаг шэ зөө зөө өнөөдөр тэр одоо тэзүүг энэ тэр уурхаа өөрөө батлдаг төрөөс ямар алдсаа байна уу эрдмийн зөвлөлийнх нь танилцсуу гэж гараашгд зурдаг за үгүй ийм л нөхцөлтэй тэгэд тэр цьянитийг ба штэ ашигладаг технологи юу тэг юу стандарт байхгүй гэдэг чинь хяналттай байх боломжгүй гэсэн чинь агаарт л таван битэн үртел тэр байж болмаа гэдэг одоо тэр хязун дээр байж штэ аа Тэгээ тэр уурхаа маны ураа яануу? Завхан аймгийн төв нэгжлэлийн хялттай байгаа гадраас. Тیشээ 130-40 км, одоо 120 гаруй км зайтай. За. Цянат өөрөө бол агаарт маш хурдан дивтдэг юм бодсон. Тий. Тэр биз? Тий. Юус гараад намайг хүлээж яахгүй шүү дээ. Одоо нэгжлэлийн хялттайхан ирэх гэж байж байгаа. 100 км дахиад ирэх хооронд л. Тий. Тэгээ энэ ийм өсөл байдлыг бид нар хялт тэрэгжүүлж исэн. Аа. Орон нутгийнхыг токтоотох юм бол байхгүй. Завхан аймгийн нэгжлэлийн хялттай газар лаборатори байгавал яг тэр цянатыг тэн токтох боломжгүй. Дэхэмчлэнгийн ийм одоо нөхцөл байдал бид нар ажиллаж байсан байхгүй. Аа тэгэхээр тийм шаардлага авахгүй өөр хайг тэр нээх зөвшөөрлөг өгсөн байцагч нартал таа арга хэмжээ авцгаасан. Аа тийм жишээ. Аа тэр байх. Тэгэхээр түрүүн хэлсэн шүү дээ. Аа. Ер нь яахан шаардлага тавиад ингээд шахаад одоо энэ хүмүүсийг яахан чадварчлуули. Аа. Тэмэц. Төрийн цалин авж байгаа бол ялта та цагтаа ирдэг болвё. Аа. Орой цаг таарат явдаг болвё. Тэмэц. Гэхдээ яг ханд хүнд сурталгүй байх. Хүнд сурталгүй бай. Хүнд ингээд энэ шаардлага л одоо намаг юу гэ намаг үдсэн ядах, намаг зайлуулах, холтгох. Тэхийн тулд энэ одоо өргөдлийн юмыг бичих. Хинчэр ганц одоо атаг л өгөөг шв. Мэргэжлийн ялты ерөнхийдөө гаргаж байгаа. Хин өргөдөл бичсэн гэвэл та наад одоо тийм аар хэмжээ авахгүй сан байцаагш наар. Бид тэдний голлоод тэгээ одоо югдгийн ажлын ер нь бол ажлын шаардлага одоо хангайг бол одоо югдгийн жахан шахалт аваад дарамт ажлын зөв ясны шаардлага дарамт шуулгаад байна шв. За за за. Монголын төрд байгаа хамгийн зовлонтой юм бол энэ. Тэгээ наашин дунда баг болоод ингээд ажиллах юм бол тэгүлд хийх сайн арга хэмжээ юм бол л А та бол сайн даргалч. А би сайн даргаах нь байна шүү дээ. За. Яг л ийм байдлаас энэ одоо явсан байдаг. Тэгээ тэ энэ яг ингэж яваад ингээд яг нь 17 хүн гараас их суулсан байтал да. Тэр 17 оноос манад одоо чинь ажлаасаа халууд. Үгүй ээ та чи одоо 7 8 байцагч тэр баяяргийн уурхайг нээсэн байсаар хамж авсан гэсэн үг. Ягаа 10 хүн нэмэгдчихлээ. 7 8 байцагч 4 5 байцагч тэр л үйлсэн. Түрүүн хэлсэн тэр өөр ихэнх ажлын болохгүй байгаа одоо хүмүүс ус байгаа дээ. Ингэсээр байгаад ер нь голлон бүлэг 6 7 хүн зохион байгуулад Аага. Одоо 14 өдрийг байдгаас мэдүүл байдгуул та. За. Юу гэж яах вэ? Одоо л энэ нөхөр ингэдээр л зайлуулаа. За. Чи наатах одоо чинь тэнад мөнгө зээсэн хэрэг. Чи наатах чамд угаас дарга өгөхгүй. За. Чи наатах надаас ингээр авилга авсан гэж мэдүүлчих чи шорон дарахгүй. За. Гэрт хүн ятгаддаг шүү дээ. Аа тэ өөхөх хэрэг нь одоо очиод битнер чи чи өөрөө өргөлдөвч чад. Гэрт нь очиод чи энэ дара харамсах зур. Өө, за. Чиний сайн явахгүй шин харна гэдэг ингээд. Гү тэ энэ чинь юу болоод байгаа юм бэ? Тэг хаамгийн муухай ингээд зохион энэ ч бүр жүжиг байхгүй юу энэ бол жүжиг жүжигийг найруулсан хүмүүс нь тодорхой оролцсон тоглосон хүмүүс нь тодорхой би бол хамгийн одоо хар бараа муу талын дүр өөрөө тал зээл өгсөн хүмүүс нь тэгээд дарамтнд ороод одоо таны эсрэг гомдол юунд оролцохоос аргагүй болсон гэсэн үг үгүйр нь бол яг одоо ингээд хэрэг нэгэнд цайрсэн дараа бол би бас уултсан л да ягаад ингэсэн бэ гэж аа тэр хүн бол өөрөө бол бас тийм ер нь таны одоо ингээд ажлаа хийвэр гэдэг чинь хэрэгцүү байсан зарим би мэдгийг ч үйсэн за Тэг ийм учраас тэр хүмүүсийн одоо эхлээд бол бас тэр хүмүүсийн үүг би сонссно нүнэ. За. Гэхдээ бол би яг ингэж одоо таныг авилга авсан гэж хэлээгвэ. Гүтгээгвэ гэж юу? Хэлээгвэ. Гараас зураг үлдээх үү? За. Тэрийг оруулах га татаад байна шээш. Аа, ятхад дийлэг үү. Ийм юм болсон юм аа. Тэр хүмүүс ч зарим нь одоо ажлаас гарцсан. Тэдгүүд гарцсан. Жишээ нь тэдгүрд гарчаад дахиад бижил ажилч гэж хоод байгаа үнийг яах вэ? Би гарахгүй одоо тэр хүмүүсийн тааллаар маяглаад явах хэрэгтэй байсан. Уу ийм л хүмүүс гараас их сурсан бай Тө, таны сайн үйл ажиллагаасыг би таныг одоо заахаа гүтгүүлсэн гэдгээ ойлгох гэж одоо нэг юм хижээж ингэж харла. Гэхдээ яагаад хууль хяналтын байгууллага бүгд бүтэн 3 жил дараалсан таныг ингэж шалгаа л яваад исэн бэ гэдэг чинь бас нэг цаана өөр нэг асуудал байна уугүй юу гэсэн ойлголт төрж байна. Намаагийн ч ганц энэ удаа биш байхгүй юу? 2018 оноос хойш сумын дарга байснаас хойш ялгасан т з айлгалтай тэмцэх газар намаг одоо сумын засаг дарга багта одоо 10 саяын тендерийг тендер зарлах үгсэн гэж шалгасан. За одоо сумын одоо орнотгийн хүчлийн сангаар авсан одоо бага уурын трактыг зарж мотор авсан одоо машины мотор авсан гэж аль огсон. За аймгийн мэрчлийн хэлтсийн дарга болгонтой та бол яасан их тэгээ зэрэг аль та чулууг сольж одоо айлгал авч сольсон гэж аль огсон. За тайчи юу юм бэ? Мөн өдөр сумын юмд хартуул гэдэг чи бас тоороо таа хөрөнгө ер нь бос болохгүй юм шиш үү? Ингээд олон удаа ингэж өгөөд шалгагадаа тэрхүү тухайн өрнө тэгэл мөрдөн байцааг шалгаад ингэм төргийн шинжиг байна гэж хагаал яваад исэн. За та сая мэргийн хэлтийн дарга багтаа одоо холбогцсон асуудлаа тайлбарлаа. За тэгвэл сумын засаг дээр багтаа одоо тэндермендер тэр үнэхээр одоо шалгуултгүй өгсөн юм уу? Тэр характер зарцсан уу? Яасы да тэрийг басан. Ер нь бол төрийн албыг хийж хагаад ингэж бүх зүйлийг хуулиар нь хийгээд явах хэцүү л д За их хэцүү байхгүй. За. Одоо ухаандаа бол цалингийн садны хэдэн төрөл илүү гархаар нь тэрийг өөр юм зарж болохгүй. Тийм болохгүй. Аа тухай суманд л үнэхэр асуудал байхныг бол тоо томшгүй юм байна. Тийм. Нэг ядарсан гэрэж та 100 харгалдаг өчмөр л байдаг. Хойлон дээр өг гэж бичиг болхгүй байхгүй юу? Аа. Ийм маша олон зүйл байдаг. Сентэрын 10 сая төгрөгийн тендерийг бол тэр тендерийн зарлагдсан юм. Юуны хэ? Тэрийг жижиг гүр барих байхгүй юу? За. Гүр барих. Тэр ямар учтай гүр өгөхээр зэрэг Төгшин голын гүргээд манаас өмд олон жил амьд амнаж яригдсан хит нөгөө гүр байсан л та. Улсын төсвөөс бол 80 гаруй сатэр өгсөн байдаг. За. Гүйлсгч кампан мөнгө нь өрхгөнөөр байгаад байдаг. За. Тэр гүрээ бариад дуусан наатан дахиад жижиг гүр өрх байдаг. За. Тэгээ бид нар тэрэн дээр нэг жижиг гин 10 сая төгрөгөөр нэг жижиг гин тэр бол бага шиг гүр л та. Тэгтээ бол үйл хэх юм бол муу цаг шиг гаччихгүй л болов. Аа. Тэн дээр нь жижиг гин тавиххад тендер зарлсан. Хүн ирдгүү, ордгүү 10 сая төгрөгийн Оо тендерт бол тийм том хэрэгслийн зам гүрийн кампан аччих орон гэж байхгүй л дээ орон нутагт. Тэгэх ил ах. Амдрил дээр васа байхгүй байхгүй. Оо тэгээ 10 сая төгрөгөд багтах уу? Тэр Аа яг бид нар чинь бага мөнгөнд тэр шүү дээ. Аа. Тий ер нь бид нар нэг гоо хүншлийн хаороор хөглөж хийж байгаа. Одоо орон нутгийн хөгжлийн сангийн мөнгө мөн үү? Мөн тий. За. Тэгээ тэрийн тендер зарлаад ирэхгүй болохоор нэг одоо сумын зөвлөрийн одоо үүрэгт байглаа да. Шууд гэрээ байгаад ирэх нэгтчихгүй юу? Аа тендерт оролцохгүй байгаа компани ирэхгүй бол. Тий өмнөл Тэрэнгуут нь тухайн одоо бас нэг гаринд дүүтээ урттай бас өмнө зам гүүрэн дээр ажиллаж исэн туслахтай тэр урт да гүүрийг барьж байгаа ажиллаж исэн хүмүүсийг бодж уулзаад таанар барьчихжээ гэт хэрэг аваад хүлгэв. Гүүрэ барьдсан. Аа өмнөх гүүр барьсан хүмүүс эрэнгэ хямдхан хэл хэлтэй байсан. Тэгээд туслах мөнгө нь нөгөө бариулцсан. Улсын гам сүлээгээ тавцсан. Ийм л юм болсон. За тэр бага аурын трактор зарсан одоо сумын засгатрын машин одоо отрийн адуучтыг эргэж явуулж хагалтц би өөрө дотор нуусан. Тэгээд одоо тэр чинь би ангалчтайг оллоод хэлтээ биш Бид нат одоо ажил одоо нэг сумын нөөц бэлтдэж гаад хугацаа дуусцсан агаалахаар болцсон идэртснийг таргатрын вести зарад тэр мөнгөөр нь манай орон одоо нэг багийн дарга маань бол тувааро загч чаад яг тэр машины мотор авчихгүй. Тийм. Ингэл юм болсон юм. Тэгэ шилгэдэд дууссан. За тэр алттай чулуугээд байгаа нь бол одоо услаа мана миний хамт олон л өгсөн. Юу намайг баяж чинь яг миний хажууд байгаа хүмүүс л өгдөг юм. Тэр алттай чулууг хин хин танд өгсөн гэнэ. Гэхдээ алттай чулууг зарж ийцсэн гэвэл намайг бас л айлгалтай тэмцэх газар өгчихгүй. За Алтай чулуутаа харсна. Ямар аймгийн мөрчлийн хяналтын гадрын дараг болох юм өмнө. Завхан аймгт одоо нэг уурхайн одоо ил олборлолтгээд баахан чулуу мод төсс юм билээ л дээ хүн. Алтны одоо орцтой олцтой гэдээ. Ингээм нэг чулуу Завхан аймын цагдаагийн газар хүраагатад. Тэгээд тэр нь одоо тодорхой хэмжээний одоо ихцэн одоо шалгах барих юм нь явдуусаад одоо хариуллийн дага Завхны мөрчлийн хяналтын газар ичихгүй. Аа за. Тэгээд нөгөө тийш ингээд тэр алтны одоо эцэгтэй хүмүүс над дээр ирэхгүй. Тэрэд дуулцаад үцийн хорийн тэгээ зөндөө юм болоод гуйгаад тэгэхэр нь би одоо нэг байгалийнчныгаас байсагтудад ядж үзуулчих надад хүмүүстээ үцгэд одоо хөйлсчих юм байяа гэсэн байхгүй. Тэгээд нөгөөдөл үздгий. Үзсэн ч нөгөөдөл энгийн миний шараа шалуу биш биш гэдэг юм. Тэгээд тэгээд нөгөө төч одоо солигцсан надад хавааж шít. Тэгээд одоо А чи би мэдвэгүй. Би зөнгөж ажил авч байгаа юм шүү дээ. А тэгэхээр таник одоо ажлаа авхаас өмнө одоо тэр хурагдсан байсан тэр алттай шороо. А тэр таник ихэд аль хэдийн солигдсон байсан бол тэгэхээр одоо бол тэр тэр хүн одоо өөньөө солигдсон гэж хэлж байгаа юм уу? Үнэн хэлж байгаа юм уу? Ходлол хэлж байгаа юм уу? Бидрэ мэдвэгүй. За. А бийг бол алттай ихэд мэдвэгүй, алт өгч мэдвэгүй. За. Тэгээ нөгөө байцаг шиг ингээд уулзаад байрсан яас хэсгсэн. Гэхдээ энэ одоо тэгээд сэтгэв таг шүү дээ. Ингээд гидгий. За. Тэгээ чината одоо хурдан устдах гэ раймгийн одоо комиссийн зөвшөөрөл аваад устгах гэсэн. Тэгээ энэ шалгалтад наддын одоо мэдээж би яаж мэт хийе? Оролцоо байхгүй. Байхгүй учраас ингэж устга. Устдаг та устгахч оролцогмороо. Гүжи би устгах төхөн би биш. За за за. Гэтэл яг энийг надруу тохоод ингэж явах. Тэгэ ер нь бол намааг нэг унгаач гэдэг одоо сонирхол үзлүүд багад л байгаа хгүй. Оо та ч одоо отсон газар болгондод хэл ам дүртөд яасан хэцүү бий ч та. Судхаарлах дүртөд тэгээд тийм яг энэ зүгээр би бас ингэж энэ ер нь тэгээ энэ шалгалтад ингэж явах хугацаа чинь бас тийм сайхан Них сайхан бол биш байхгүй юу? Би бас өөрөөсөө хайсаггүй, ер нь яагаад гэдэг юм. Жишээ нь тэлмэн сумын засаг дарга багттай холбоотой бүх одоо намайг одоо өгсөн өргөдөл гомдол төр абстракт танилцахад хин өгсөн тодорхой байдгаар миний орлогч байсан хүн. Миний одоо нэг наад хамт байсан журмын нөхөр л өгсөн байдгийг. Зөв. Энэ хүн одоо надад ингээд гомдхот одоо би өмнө нь гомддохоор энэ сумаар нэг одоо ингэж бүр одоо дуусгаад хийц юм юу байдгийг үлээгээд ингээд бодохоор тэр нөхрийг бол одоо нэг ажилт албанд тавихт нь одоо би дуурцсан байдгийг чи хэрэггүй болохгүй гэж хэлсэн байдгийг ягаад хэлтгийгсэ. Уу эн чинь тэр ажлын шаардлага гэж юм биш тэр ажлын шаардлагын дагуу тэр хүмүүсийг томилох хэрэгтэй болохоос биш. Энэ надаас хугаатдаг юмж тавиад дий үл энэ төрлийн албач нааж болох юм уу? За. Уу ийм л юм бас болсон. Тэг та өөрө дургу байхад яхин томилцэн. Дээрээс одоо томилцсан гэсэн үг. Уу томилцох байхгүй байхаар нь. Аа. Албаччас өөр ажльтай ч байхгүй шүү дээ тэр үн чинь. За. Ийм л юм болсон. Тэг миний нэг ийм л зан л одоо тэд нарт таалагдгүй юм шиг юм лээ. Би зөвх Нэг ямийг бариад аваад цаанд гаччих юмсан гэж хорхосдгоо хүн л тий. За. Мууч юу? Юунтэйгээ угаасаа нэг ямийг хийчихэд эргээ тарах их сайхан штт. Аха. Хүн намайг үнэлдэг мөрт би энэ хийдсэн даа гэж бодох нэг тийм дотор их сайхан амглан их сайхан таашаал төрдөлдөө. Тэгэхээр одоо ингэ таныг одоо авиргал авсан хэсэгтэр бас хардлага төрөх нь нөгөө талаар бас энэ сумын засаг дарга юунт мөрөглөлийн газрын дарга нар чий юунт одоо жил болгоны аймгийн ат гэд чинь хөрнгөrlөхийн мэдвэлгээ өгдөг алдамшаалт орно үсттэй. Тэгэхээр жинхэнэ болхон та ер нь өгөөл явж гисэн гэсэн үг үрэн. Таний орлогоч одоо зөвхөн цалин одоо тэр тухайн ардтан шалгалтын цалингаар л явж гисэн гэсэн үг. Өөр хувийн бизнес байна уу? Би засаг дарах болохоос өмнө би хувийн бизнестэй байсан. За ямар Би хувийн компанитай байла. Миний компани жижиг барилгын отой ажил хийдэг юм ихтэй. За би хэдэн жижиг барилгуудыг бас барьсан, хувь хүний барилгач барьж гисэн. Ийм бизнес орнох та. Аа за. За бас газар төлөвлөлийн ин чиглэр бол би бас та нэг лэн хөөх юм. Тэгтээ би одоо үтгийн тарэлэн өгдсөн орноор таа заа газаруу тахтай зөөлгөл минь чичгэлтэй. Яран захын аймагт гзар тарэлэн гар нэг лэн одоо явсан малын гээд тэржил. Хүнсний ногоо таржила. Ийм орлогод надтай байсан. А ихник маань бол одоо бас нэг дэлгүүр ашиглуулад. Одоо биш 90 оноос хойш энэ ирээнлүү бол баханлаг хахаа урч явлаа шүү дээ. Гэхдээ тэр бүгдд би дандааш татдаг байхгүй шүү. Аха. Одоогийн хэмжээний мөнгөтэй байсан. Намайгч бас үндслээр хөрөнгөсөн гэж бас ялсан шүү. За. Тэ хин бие хаанаас бас гомд. Асуулалтаа манай хүмүүс одоо миний гэхдээ тэр бол номайг мэрэгчний хэлтэсээр очиход миний одоо нэг хөрөнгө орлогын мэдүүлэг авдаг эрх хувийн албаны шалт гэж байналаа. Аха. Тэ миний одоо хатгаламжинд нэг гэдэг өөр хүн төгөрөг байх. Тэгээ одоо бас энэ завхрын нэг байр авцсан. Тэр нутагт нэг хашаа байшин гэдэг ч одоо хүнд. Тэгээ бас нэг юм уу машин унаад энэ энэ ч бас хүнд бол одоо бас дийлэл харагддаг юм билег. Ер нь бид нар ч нугасаа Нэг нөхөр нэг одоо өөрөөс нь арай илүү хүн шиг цамцаагаад гоод хүмсчүүл энэ утгаараа сав ханаас аваа гэдэг болоод байгаа юм шүү. За ийм хамтлог бол нийгэмд бий болсон байх шүү бас. Та тэгээд одоо хувьдаа хөрхөн бизнестэй байсан болов төрөл альбанд очиод одоо ингээд 2.5 сая төгрөг гарах боломжгүй тийм байдалд орцсон юм уу? Яг юу гэж болох вэ? Тэгээ би бол тэр ховын хвчлийн тийм ажихаа ихэрхэлжээд тэгээд би аймгийн хурдын төвчөөр сонгогдоод сумын засгийн газар болсноос ойч би болсон байхгүй. А бизнесийн хэ болсон юм уу? Тий бүр орхисон. Би таныг бол арбан тушаалаа одоо ингээд арбан тушаалтаа очонгоо таа хувийнхэн бизнесийг зүгээр ихнэр хөөтүүдэд шилжүүлсэн болоо гэж ойлгосон байхгүй тэгсэн чинь Юу зогссон шүү. Бүр хаагаад ингээд компаниа бүр юу яц юм уу тийе хаасан юм уу тийе. Тэгээд аймаг руу шилжилтэр мэрэгжлийн хяналтын дараг болоод тэр дээр бол би төрийн албажиг ер нь жахан хий ерөн жахан үрдэнтэй ажиллаж бодсон л тоо. Энд чинь бас одоо ер нь төр бол бас хүмүүсийн сэтгэл хэрэгтэй юм шүү. Гэхдээ ер нь зүгээр мэрэгжлийн хяналтын газрынхан боловол бас авиллт өртөх магадлалтай субъектер бас тодроод удаж байгаа л да. Мэрэгжлийн хяналтын газар ч одоо байхгүй болчлаа доо. Тийм. Зүр байхгүй болчлоо гэж хэлэхээр дарга нар бол үнийг өөр тайлбарлаад байгаа юм. Аа. Дарга нар одоо юу гэж хэлж байгаа нөхөр мэрэгжлийн хяналтын газар өөрчлөн зохион байгуулагдсан. Өөрчлөгдсөн шүү дээ. Бага гэж ингэж байгаа юм. За. За тедэр маань юу хараад байгаа нөхөр? Одоо бол мэрэгжлийн хяналтын салбар маа. Миний альж гэсэн салбар тараад. Аа. Салбар салбар тат очсон. Тийм. Барилга бол барилгын яам болтсон байна. Аа за хүн серүүл аха үди ачхой хэм бол үди ачхойд оцсон байна. Боловсролынхын боловсролтой оцсон байна. Ирүүл мэндийн талихан бол оо ирүүлэндийн яамд оцсон байна. Нэг ясна то төрхөмтө буцчихад байгаа юм шүү. 10-р жилийн юм бол миний сандс. Аа за тийм тийм тийм. Хуучин бол яам яамдууд дотоод тэмнэг аав дотоод давуудын маягийн юм байтуул та байсан шүү дээ. Газар та байсан. Энэ бол энэ бол их муу зохион байгуулалт л та. За. Одоо шинэ яамны сайдын гаргасан шийдвэрийн биелэлтийг хянадаг газар багхгүй юм аа. Аа. Гэхдээ одоо дараагийнхаа гаргасан юм Ямд очихын бол тегээд бодлол сайдын нэгдгээр. Ха 2 дугаарт таны хилээд байгаа нийгмийн хандлага хоёр нэг л дээ. Ухаандаа бол мэрэгжлийн хяналтын газар бол ер нь одоо нэг тийм төгөрг мөнгөний сонирхолтой одоо ийм газар гэж ингэж хардаг. Тэг. Гэхдээ би нэг их бүр үсэхгүй шүү. Бүр одоо тийм бол байгаак үгүй гэж би хэлэхгүй. Тэг. Гэхдээ энэ байгууллага ч н өөрөө бол бас сайн тал байсан юм баггүй. А. Үнэхээр өнөөдөр Монгол тул ба шүү дээ. Ялангуяа бид нар хүнсний бүтээгдэхүүнөө 100% шях уу гаднаас авдаг ороо. 70%. За яг уу таланд 100 гэж би яв царимдаа бодож хэлчихмар санаад байдгийг. 70% байгаа үнэ. Ахаа. Гэхдээ энэ бүгдийг мууч бай сайнч бай хяндаг тэр ороод ирсэн одоо өндгийг болохоо байлиг ус тадаг байсан байгуулч ч байхгүй болсон шүү дээ одоо. Ягаад зөв зүгээр сайн ажиллаж исэн бас ажилтаа сайн туршлагатай тогтцсон мэржсэн маш олон хүнд одоо байхгүй болчихлоо шүү. Ахаа. Одоо бол нэг байгуулгын одоо хойт ихэнх гар харсан юм шиг л болсон байли. Ахаа. Тэр байгуулгын дуртай биш. Дургаа биш. Цалингаа авж байгаа юм шин тэр байгуулгын өрөөсөн өнцгөлд очиж суугасааргүй. Миний ажиллаж байсан салбар ийм болсон юм лээд. Ер нь дараг нар ерөөсө буруугүй байдаг баймар гоо. Жишээ нь миний одоо кейс уу одоо энэ хэрэгт орсон кейсэн дээр би бол мөрдөгч прокурор хоёр гээсээ илүү Монгол улсын ерөнхий прокурор боруутагч ажардаг. Юу вэ? Ягад прокурорг гээд буруутгах чи юу? Та чи өөрөө тэр одоо мөрдөн байцаагч шин таныг одоо үнэхээр одоо энэ шалгах үнцлэлтэй буруутаа хүм байна гэдээ мөрдөн байцаагч н асуудлыг цааш нь явуултыг биш үүлээ. Тэр бол миний үзэл бодол. Миний одоо энэ хэрэгт одоо юг дим би энэгээ бас холбогдох материалуудыг аваад ирсэн байна л да. Жишээ нь би бол ингэдэг тэр 21 оны 6 сарын 12-нд бол намайг түрэн би эсэст 3 газар шалгасан гэж. Нэгжлийн хяналтын ерөнхий газрын төрийн албаны салбар зөвлөлд яцсан ороо шалгасан. Тэндээс намайг Одоо төш тарсн гэж гараагүй. Аа. Тий. Аа. Аа, авлигатай тэмцэх газар шалгасан. За. Тэгэ намайг одоо 21 оны 6 сарын 12-ны одоо 6 цаг өг доотсон л тайгийн прокурорын газар доотсон байхгүй юу? За. Тэгэ оцсон намайг бол битүүлэх аваа шууд барьж хөйлсөн байхгүй юу? Үу за. Таны одоо таа бол одоо гимтер кейс нь болвол одоо хэрэг таа утсан нь отлогрим таар утлагдаж байна. Яг ямар асуудалар ч. Уу ямарыг би яаж хэлж мэдх юм тийм л юм над хэлж байгаа юм чинь. Тэгээ намайг одоо аймгийн шатааггүй барьж барьж хөрөнгө шиг барь нууйл заасан одоо нөхцөл байдал тогтоогдсон учраас хийлээд байгаа. За ямар нөхцөл байдал гэдэг юм бэ? Би хийх одоо хилэх үлдээ тухайн үйл үйлээг ү. За. Тингээ би баригдсан ингээд 10 хоног одоо намаг сар хугацаа хугацаатаа бариглаад ингээд аваа явсан. Тэр би 10 хонсон. 10 хоноод манай хөнгөлөгчнөр бол одоо бас шүүхэд гомдол гаргаад ингээд энэ хүний. Тэр одоо сүулт нь хавцтэрэг гэдэг 8 одоо хавцтаа ийм зурзан хэрэг бий л дээ. Энэ яг 2 сая 500 мянган төрийг тогтоохын тулд төр хүртэл и А тэр го 2.5 сая дөрөв зээс асуудлаар чинь хорсон болж таарч байна. Тэгэхээр хавц зэрэгтэй танилцчихад намайг яагаад хорцсон болоо гэдгийг ингээ үзэхээр. А одоо тэр гомдол гаргасан одоо 17 өдрийг гар авцтай гомдол шүү дээ. Тэрний нэг нь бол одоо мэдүүлсэн байдгийг. Оргон зайлах магадaltaа гэж юу? Уу тэр хүн бол би айгаад байна аа. Зөв. Энэ хүн бол одоо юу намайг алж митэн манатаа их ойрхон байдгаар гэрнэ. Би бол гертээ хөөхтгийг хойлохно байдаг. Тим учраас одоо миний аюулгүй байдлыг хангаж энэ хүний таслан сэргийлэх хамжаа авч хата өгнө гэсэн хүсэлттэй байдаг. Тэгээ энэ хүсэлтийн дага нь намайг хөрсөн байдаг. Би ерөөсөө намайг шалгаж ихлэнгүүт нөгөө 17 өдөр өнөөх нь бол би мэдсэн л те. Тэгээ тэр хүмүүсд би хэлсэн юм. За та нартай бол би одоо уултсах юм бол ингээд хажуудаа тэмдэгэл тэтгэл хөтлүүлээд ингээд уултсан шүү. Аа албаны ажлыг бол би одоо албан бичгээр үгүй шүү. Бичгээр л хайлтсан. Гэхдээ эн чи одоо би айлгаад байсан байхаа. Тэгэр манай хуулийнхны юм индлах чиж байгаа. Яг ийм үстээр би хоригдсон. Тэгээ 10 хоног хоригдоод би одоо одоо гэрээний хоноод одоо гэттэй орсон. Төрөө хэллээ шүү дээ би. Аа. Намаар хилээр гарахыг ортсон. Тэг. Нэгжлэлийн хяналтын газарт орохыг ортсон. Энэ бол хамгийн том хорио. Би нэгжлэлийн хяналтын газартай холбоотой гомдол гаргах юм бол би тэнд гарах эрхгүй болгож миний үндсэн хуулиар алгацсан эрх хоригдсон шүү дээ. За. 2-р удаат миний ажлыг хийх эрхийг ортсон. Аа. Нэгжлэлийн хяналтын дараасаа төв зүйл байцсан. Тэгээ дээр нь 10 хоног ортсон. 120 оног хоцсон. Одоо ер нь таслан хуулийнд байгаа таслан цэргийг гаргах хэмжээ авч болох. Бухаар хэмжээг надад авсан байхгүй юу? Тий. А прокуротыг хянаж байгаатань манай өмгөөлөгч нар бол бас бие бас санаа тавьсан л да. Гэхдээ энэ одоо мөрдөн байцаагч аа Ирүүгийн хуулийн одоо 1.7 буюу мөрдөн байцаагч прокурор гэмтрийг шалгахта а цагаатгах яллах талын одоо дүгнэлтийг эн тэнцүү хэмжээнд авч үзнэ гэсэн юм хоолтой. Гэвч надад миний тохиолдолда дандаа яллах талын нотлох баримт аваад байна. Ерөөсөө наа ч хэрэг бишээ гэж хэлээд байхад энэ хэрэг биш гэдгийг нотлоод байгаа баримт туудыг хавсралт авахгүй байна гэж гомдол манаа гаргасан байхгүй юу? Өгөө энэ буцхгүй ээ. Энэ бол гинт хэрэг гэгээд прокурор манаа зөвшөөрсөн. Одоо юу гэвtiin маш их хэглттэйгээр яллах төгнөлт үүлдээд шүүх шийдвэл. За. За шүүх хурал дээр манаах бас гомдол гаргасан. Одоо бие болоод манаа хүмүүлэгчнэр. Энэ бол ерөөсөөр дандаа нэг талыг барьсан. Ерөөсөөр даваа таржиг буруутгах л юм өмгө мөрдөгч ин явчлаа прокурорын ч явчлаа нөгөө одоо тэр шудраг үнийн дүр тогтоож төжиг зөхиг зао хаадаг хүмүүсийн захиалгаар явчталаа наач н гэдэг юм гомдол гарахгүй да. Тэгээ шүүх үзэд энийг буцаасан. Үн үнэн үн үн байна аа. Mm -hmm. Энэ чинь үнэн үн байна. Энэ бол яллах талын нотлохримтгийг бол бүрдүүлсэн байна. Цагаатгахгүй юу? Би чинь эргэжтэй үндсэн хуулиар болгоц эргэжтэй юм шүү дээ. Би өөригөө гимтэр гээгэгөө нотлох ёстой байхгүй да. Тэр миний тэр нотлооноод ерөөс авааггүй байхгүй. Одоо тэгэхэд гэрчүүд чинь бас таны талд өмгүүлж одоо би яриад байгаа юм тийг ингээд бутсан хэрэг. За. Аа шүүхтэй суцчихжээ шүү дээ. Мөрдөн бацаалт дахиад уцчихжээ. Энэ бол одоо даваад орж юм буюу энэ одоо нөхөр даваад орж яллагдаг чинь хилээд байгаа үнсэлттэй байна гэж энэ чинь шүүх шүү дээ. Би биш. Шүүх засахлах хийдэж байгаа байхгүй л да. Хэргийн буцаасан. Тэгтэл одоо шүүх засахлагын буцаасныг прокурор бас зөвшөөрөөгүй. Оо тав цаалтсан. А тавхан шүүх. Өгөр давд зал та. Тийм. Гэхдээ эн чих сони юм болоод байгаа юм уу? Тэгээд давхыхын шүүх нь магадлаагаад энэ анхан шатны шүүх шиг дүр үнэн байна аа. Энийг ерөөсөө тэр цагаатх талын отолбарын тийг аваагүй байна. Дахиж буцаасан. Ингэж одоо 6 7 8 сар явьжгаад хэрэг маань буцаасан юм байна. За за. Буцаад мөрдөн башиг дахиад ихнэсэн шалгаж ирсэн. Яг шүүх бол үүрэг өгж шті одоо даалгавар өгч шті. Аа. Одоо түрүүний миний хэлдик тэр Амар ин их гэрлийг одоо зээл гэдгийг тэр амар сайхан зааж өгсөн үү? Амар сайхан авиач өгсөн үү? Тэр бүжидмаа авсан үү? Бүжидмарын уцаар ярьсан үнэн үү? Буцаагаад одоо өгсөн үнэн үү? Тэр ин их гэрл надад тэмдэглэхийн төв төр өгцсөн шүү дээ. Хоёр сарын дөрөнд дарагд зээл үү? За за за. Хоёр сарын доо гаан байсан шүү дээ тийм үү? Буцаагаад ав. Зээлийн даас оо. Буцаагаад авсан. Бүх юм өлтгөөд таахгүй дээ. Тэгэхээр өгсөн авсан тодорхой тэгээд одоо тэр чин зээлээ буцаага төлцөн байгаа таныг одоо тэгээд харин энийг л би хүмүүс шүүх рүү шилжүүлчихэе. Гэхдээ харин энийг л би хүмүүс хэлэх гээд байгаа юм. Гол заадсан. Тэгээд намайг яах вэ гэх зэрэг нөгөө мөрдөгч маань энийг шалгаж явж ягаад одоо сайн мөрдөгч маань бол ойлгосон. Энэ бол гэмт хэрэг биш байнаа. Гэмт хэргийн шинжгүй учраас энэ хэргийг одоо хэрэгсэхгүй болч хаах саналд прокурор төгсөн. А за за таныг буруудах гэсэн мөрдөгч маань өөрөө сайн ойлсон учраас. За тэгээ ингээд тэр чинь 22 оны 6 сар 7 сар болж байгаа сүмжүүлээ. За өнгөрсөн оны 6 сар 7 сард. За. Тэгээд прокурор царсан прокурор дахиад буцаачихсан гэж байгаа юм. Дахиж шалгахгүй. За. Дахиж шалгах гээд өмнө ийм байна ээ нэгийг буцаагаад тэгэхэд буцаахгүй гэдэг прокурор. Аа. Хэрэг биш байна гэдэг мөрдөгчиг аваад ороод ирэхээр одоо буцаалгах заяа. За. Дахиж шалгах энэ чинь бол нэг шүүхийн захирамжинд туссан бүх асуудал бүрэн шалгагдаагүй байна гэдэг. За за. За ингээд буцаасан. За тэгэл ота би тэр яах юм? Би чинь болоод одоо трийг ингээ хараа сууж байгаас надаа өөр хүн байхгүй. Би чинь бүх хэрэг язгаал болсон шүү дээ. Одоо тэгэд бүрдэгч эн чинь гэмт хэрэг биш байна. Нотлох баримттай хангалтгүй байна гэдээ одоо хаах гэхэр брокер нь ямар нэг юм оолчихэрэгэд байгаа. За ер нь тэгж ойлгож байх. Яг л тэгж ойлгож болно. Би ч тэгж ойлгож байгаа. Аку харин тэгэл босох гэдэг л явах. Их сонирхолтой байна шүү дээ. Буцаад бүрдэг байцагч дахиад нэг 3 сар шалгасны дараагаар 8 сард байна. Аа, дахиад ирээд хэрэгтэй танилцсан. Би прокурор шилжүүлэх гэж нэгсэн. Оцсон. За. Оцсон чинь прокурор маань одоо хэрэг шалгасан байсан. Юу шалгасан байна аа гэхдээ зэрэг нөгөө аймгийн засгийн газрын хамгийн газарас мөнгө аваад би дээр ярьжсэн да. Тий. Тэр мөнгө ороод исэн баггүй юу? А за. Ороод ирэхээр нь би нөгөө өндлөгө шилжүүлцэн. За. Нөгөө нөгөө гуан руу шилжүүлээд мөнгөний нөөд булсаад оцсон штий. Ахаа. Яг тэр процессыг шалгасан байдгийг. За. Тэр буруудах гэдэг үнсэл нь тэр одоо 5 сая төгрөгийн ковидны зар хөстө мөнгөний энэ үр татсан юм биш үзе гэж. Тэгэхээр таны хэлээд байгаа үнэн л дээ. Ямар ч хамаагүй шалтгаан оол гэж зориогоор бацаасан бариулаа гэж ингэж хардхаа байгаа юм. Яг нь прокурор ер нь асуудлыг дахиад нягтлаач л гэсэн санаатай л байдаг би ойлголоо. Гэж өгж байгаа юм. Тэр хүний бас хуулиар хүлээсэн ирэх үрг бас байна л тийм ээ. Байдваа бахар л да тий. Тэгээд шалгаад хэрэгтэй танилцаад өгсөн нэг хоёр хоног дараа дахиад мөрдөгч мандаа дуудаж. Тэгээд одоо би бол ихтэлтэй байгаа шүү дээ. За ингээд миний хэргийг мөрдөгч татаацсан борогоо төтвөш гитгэний аптаа ингээ тогтоочлоо бүх нотлохоор юм таа уудчихлоо тэгээд ямар учиртай юм бол тэ оцсон чин та мөрлөгчийн саналтад тагт танилцснаа гэдэг дэгжвэн тэр танилцсан чинь нөгөө шүүхч хийжүүлэх санал танилцуулжээ үу за за тэгээд би хэллээ л үу таач нь отоогоос нэг 2 3 хоног өдгөө хоногийн өмнө за сарын өмнө та одоо намайг хэрэг биш байна гэдэг ингээ санал гаргасан аа ягаад энэ санал чинь өөрчлөгдч бо таны над танилцуулсан нэг доктор нөхцөл байдал өөрчлөгдөв гимтэр гээд үзэхэд нэг ч юм гараагүй. Аа. Гисэн над мөдөгч юу гэсэн мэхэд та прокорт таавал прокорт мэдчих гэсэн. Юу хэсвэ. Тэр юу гэсэн бэ? Мөдөгч чи өөрөө нотлох баримт олж чадахгүй байна гэдэгс. Тэгэхээр заа заа үе гимтэр мүнлийм шиг байна гэж одоо тийм ерөнхий юу ойлголтой. Энэ ч хөний ховд зэ ингэж л яваад байна шүү дээ. За. Тэгээд яасан гэхээр би хэлсэндээ ууралсан байхгүй юу. Та миний одоо миний намайг үлцсэн гэдэг га гимтэргийг гимтэргийг биш гэлгийн тортогоо санала өгтсөн хүмүн. Тий. Прокоро буцаасан. Та шалахсан. Таны шилгсэн юм дотор энэ гимтрэг болохоор нэг ч юм гараагүй. Яагаад энэ ингэж өөрчлөгдөв гимч? Энэ дураараа байж болдгүй юм уу? Хуульд заагддаг ёстой болохоос биш. Та өөрөө таалаар ингэж болдгүй юм аа гэдгийгсэн. Надайг бол над дуур тэр хүн ерөөсөө л олон юм хэлээгүүл дээ. Прокурор мэдчихээгүй прокурорт оолчихсан. Яа гэх зүгээр прокуророос өдгчрүү чиглэл өгд юм уу? Болдгүй. Ер нь үгүй л дээ. За. Хүрэхтэй. За. Гэхдээ хуульд нийцсэн чиглэл хүрэхтэй шүү дээ. Гэтэл тэндээс бол би юу ерөөсөө прокурор натхаяа ингэж шилжүүл гэсэн тото чиглөвч сим байх шаардлагатай байхгүй даа. Аа тийм чиглэл би хараагүй саасан даа битсэн. За. Гэхдээ бол тэг хэлээд байгаа нь өөрөө над. Тэгээ би проклоны уулцсан даа. Тэгэл одоо намайг бол би ад өрөөнд уулцчихсэн өрөөндөө надтай уулцсан. Аа би бол таник мөн иргэлүүлж я인다 өрөөндөө хүлээж аваад над хэлжсэн тухайд. За юу гэс үг юм. Албан өрөөнд иргэн орох нь одоо иргэлж байгаа юм байгаад те удах. Тэр би бол мулта ярьсан би уулцчихсан. Удаа ярьсан те би хэлсэн гүн чи гэмтрэх биш шүү л гэсэн. Ямаркард тул за хэрэгсэхгүй болох санал ирсэн. Гэтэ одоо бол надад дахиад санал нь ирээгүй байна. Гэтэ хоёулаа ерэн шүүх төр очивчраа л. гэж хэлсэн. Ингээд одоо би энэ 23 оны цагаан сарын өмнөх шүүх хуралтай мань болсон л доо. Аа за. За одоо энэгээр л одоо учир би бол өөртөө үнөхөр итгэлтэй байсан. Тэливиз одоо тэр сошиал юмар бол одоо нэг ертөнций хамгийн муу хүн. Гэхдээ ер нь тэгэд би хамгийн хэмзэлсэн юм ээжиг их бодсон. Хүүхэд нь муугаад болоод дахиад сайхан л байг гэжүү. Ааа шүүхээр хүүхд нь одоо ингэ гэр бүлийн тогтогдоо байхт л авилгачаараа та ингэ одн нийтэд зарлагдсан уу гэж бодсон. Олон нийт маань бол том намайг тиймс ойлгочихчих шүү дээ. Энийг нөхч нэрлээ. Танаа нотгийн юм байсан гэж бодох байлгүй бодоход. Тэ ингэ шүүхурдраас цар шүүхсээ сатгалцчих тийм. Эхлийд. Ингээд хурл хашчих. Гэхдээ би одоо Улаанбаатард байгаад энэ чинь бас нэг жижиг сажиг юм хийгээд би ч бас амжилттайж тийм. Би одоо ажлагуул болсон юм чинь хүүхдээ га төлбөр төлөхгүй энэ оцодол юм яагаад яваад шүү дээ. Тэгээд чадчих байгаа юм ба. Тэгээд одоо цагаас өмнөх нь дахиад одоо хоёр дохын болж зарлсан, атсан. Тэгээд одоо миний бол одоо энэ бол нотлох баримтууд их олон байна л да. Жишээ нь бол намайг анх тэ барьвьчихсан доктор шүүхийн тогтоолууд байна. Тэгээд хамгийн сүүлийн одоо би бол ер нь бас одоо хамгийн сүүлд гарсан шүүхийн шийдвэр л одоо үзүүлэв. Энэ бол 2023 оны 2 сарын 10-ны өдөр гарсан байна. Монгол Улсын нэрийн өмнөөс шүүхийн цаа тах тогтоол Ялг ут тийш. Шүүгдэгч. Тавад орчин Ирүгийн тусгай хуулийн тусгайгийн 25 дугаар зүелийн 25-р нэгд их хэсэг заасан яллах төрмөлт төрүүлсэнийг Ирүгийн хэрэг хяналтын хуулийн 34-ийн 1-р 34-ийн 19-р зүелийн нэгд их хэсгийн 1-1-т заасан гэмтэргийн шинжгүү үндэслэлээр гэж байна шүү. Тий? Гэмтэргийн шинжгүү үндэслэл хэрэгсэхгүй болгож шүүгдэгч тавад орчийг цагаат авсуу. Зүгээр надтай хамтарсан юмгүйсэн гэсэн. Энэ тогтоол ингэж гарсан юм. Аа. Тэгээ өнөөдөр бол би ингээд энэ тогтоол нь гарч төрийн одоо эн чин даргалагч шүүгч dorj dorj гэсэн 5 мгаар хөсгтэй. За за тэгэхээр ер нь нотлох нот гэмт хэрэг үйлцсэн хэсэг нь нотлогдохгүй бол шууд цагаатгах юм хоол сүлд одоо бидүүлтер болсон байгаа шүү дээ тийм үү? Тэгэхээр таник бол шүүх гим буруухан байнаа гим хэрэг одоо үйлс нь тогтоогдохгүй байна. Тийм учраас энэ хүн одоо цагаатнаа гэд. Тэгэхээр шүүх цагаатгсан гэсэн шүүхийн цагаатгсан тогтолцоо шийдвэрч нь олон нийтэд ил болохгүй учраас таник бол одоо ч гэсэн танаа нутгийнхан бол зал энэ юу нэр авилах чи нэлен хил амд өртдөг, эвгүй нөхөртэй гэд бодсон хэвэрэл байгаа юм байна да. Гэхдээ зөвхөн нэр хуурхаар ясвар гэж өгнөгөл тэ. Энэ бол монголчууд ярддаг. Уг дээдс мань ярддаг их онч хийсэн үг юм гэж байдаг. Төрүүлч гэсэн танааг Уустаа авч чад идгээд байгаа юм ба шүүгээд яа би хардсан яг үн дээр тийм хэрний чинь хариу болгож л би энийг хэлээд байгаа юм ааа Тэгэхээр яг зөв ер нь за зөвөр би өөригөө нэг тийм ертөнцийн хамгийн хэцүү зовлонтой туулаад энд ирсэн хүн гэж би бас хэлмээргүй байна ааа тийм за ер нь уу сайхан байгааг зөв зөвөр ажиллаа хийгээд одоо ажлаа хийхгээд өөрт байгаа бүх боломжоо одоо ашиглаад хувийн бизнесээ хүртэл зอกсоогод ингээд төрд ажиллаад би бас нэг нутгийн хүн байна да энэ аймаг орны нутгийн хүчээ өөгий сэтгэл гаргай гэж бодсныхаа төлөө. Аа. Ингээд одоо 21 оноос үтэн хүртэл би ч юм үндсэндээ ял эдэлчихлээ шүү дээ. Аа. Бараг одоо хийцэн хүн бол ул оо авилгалаад 2.5 сэтгэл гартсан байсан юм бол ул Хайлт цагийн хүлгийг ялаад идэлтээ дуус хуцаа авах. Угата 2.5 цай төрөв зээлээ буцаагаад өгдсөн хүнийг ингээд одон 3 жил одоо шүүхэр явуулаад ингэж зовоох хэрэг биш мэт тоо 2.5 тэр бом автсан 2.5 их найдараас завшсан хүмүүс цааш ингээд ямарч гин буруугүй гэж яваад ш нь. Харин зүгээр ингэж харьцуулж боддоол бас бидгээ эннийхээ эцсийн түндээ бол энэ хойл хин ялангуяа миний хэрэг дэр хамгийн муу ажилласан буюу хамгийн гомдолтой байгаа субъектуд прокурор мөрдөгч нь эхлээд бол намайг барьсан хорсон үнэн. Гэхдээ тэр хүний алдаа байж болно. Сүлдэнд хэрэг биш болоо гэдэг гаргаад ирлээ шүү дээ. Гэдэл прокурор бол тэр згт зүтгөөсөр. Ер нь бол прокурор яагаад байдгийг. Ерөөсөнд хүн хокрохонт бол хүнийг яд хнийг чамаагүй ялжчихын тулд байдаг байхгүй болох биш үстэ. Гин төргийн шинжгүй байвал хэргийг хаах эрхтэй хүм байхгүй прокурор. За. Хэргийг хааж хэрэгсэхгүй бол хэрэг чинь тэнд байна шүү дээ. За. Тэнд дуусчих оста хэргийг хэрэг болгох гэж хичээ зүтгэж энэ татчихсан прокурорын зөв юм уу? Тэгээ ин. Боро А я хава энийг би аймгийн прокурорын наадтын хяналт тавьсан аймгийн прокурорын орлогчжийн салыг тавьсан аймгийн прокурорын даргачийн салыг тавьсан энэ болохгүй байж шүү буруу байшиг гэдэг зөндөө хэлсэн. Улсын ерөнхий прокуролтой бид гомдол аргасан. Тэгээ прокурор таныг одоо ингэж гин бураггүй багч заавал нэг гин бургад болохгүй гэдэг ингэж улаарах ямар их сонорхол ямар шаардлага байна. Магдгүй яг хава таны одоо эсрэг танд гомдалтаа байсан хүмүүс одоо ингэж гар хүсэг зураад таний эсэрэг одоо юу гомдол гаргаж штеп тэр хүмүүс магадгүй тэр прокурорт хандсан учраас прокурор харахгүй ирэх энэ асуудлыг шүүх рүү шилжүүлсэн гэж байна. энэ тоолдож байна штеп хуулиар бол прокурор ямар хүрэхтэй юм. өнөөдөр намааг бол энэ хэрэг мань өөрөө эрүүгийн хуулийн тусгай ангийн онц ноцтой гэмтрэх шүү. ийм гэмтрэх хүмүүс бүлэглээд гүтгэсэн токтоочлоо штеп. одоо тийг бүлэглэж тэгэл тэр хүмүүсээ прокурорт яах вэ? прокурор энэ прокуратураас уучлах байх хэв. энэ хүний өөрөөх нь алдны чигүрэг буруу хэрэгсэн гэн хахрацсан биз дээ би хахцсан байгаа зү. Гэхдээ над чинь хэдэн ч хөнхөрсөн блий яаж мэдэх юм бэ? Гэхдээ тэгээ ингээ хахрагаад байх нь энэ хүний зөв юм уу? Дээр нь энэ хүн өнөдр тэр онц носто гэмтрэлд гүтгсэн тэр хүнийг татааг багш шүү. Энэ хүн ашиг сонирголол тэр хүнийг ял зашуулад ич тэр хөрөөдөө. За за. Ягаад ингэж байгаа юм? Гэхдээ онц носто гэмтрэлд зохион байгуулалтаагаар бүлэглэн одоохондоо энээр ийм юм уу даа? Жишээ нь намаг бол ингээд тушаал гаргахсангээд байгаа ах баруулсаад байгаа байхгүй юу? Аа. Тэр тушаал нь бол одоо хавсттэр дээр ауцс гэж байгаа. За. Гэтэл хавсттэр дээр нь тэр тушаал байхгүй. Ямар тушаал? Бичлэг байгаа гэдэг юм. Ямар тушаал? Бичлэг энэ хавсттэр хэрэг доторгоо дискний дотор нь бичлэг байхгүй. Иймд тэр тушаалтай байсан юм нэ. Тэгээ бид жингэн тушаал гаргасан ба штэ. За. Тэдээр байхгүй. Энэ шүүхэн хавсттрийн тэмдэглэл дотор бүгд байгаа. За. Үгүйч улаан цайм ингэж болохгүй. Би бол үнэхээр өөрийгөө бол одоо юу гэдгийг үнэхээр би гомдоод байна штэ. Одоо ингэж шүүх цагаатгах чахар одоо таник одоо тэр онц ноцтой хэрэгт одоо гүтгсэн нэр бү Танаас одоо уужтахгүйхүү эсвэл одоо тэр хүмүүс одоо энэ гүтгсэн гэдэг асуудлаараа бас хариуцлага хүлэх үү гэдэг асуудал гарч ирэх гээд байна тий. Тий. Ер нь гарах хэв ч таа. За. А зүгээр тэр уужтахгүйх хэснэл тэр хүмүүсийн ажил. Аа. Ухаантай, ухамсартай одоо иргэд зөв мэддэг. Аа. Одоо цагийн харж өс зүйс сайтай хүмүүс бол би буруу имижэгэд уужтахгүйх хэв ч таа. Аа. А шашинтай талаас үзэх юм бол би нүгэл хийчээ гэдээ бас уужтахгүйх хэв ч таа. Их шашинлаг байдлаар үзвэл тийм биз? Үүлийн одоо иргэд гэдэг үттэй. Аа А прокурор энэ дэр болвол цэвэрд ял завшиулж штт. Өнөөдөр энэ хэргийг цахаатахад прокурорын дав залдах 14 хоногийн дуусаад өнөөдрийг хүртэл хүмүүсийг татаагваа наа гэдэг бол тэр хүмүүсийн талд үйлчилж байна л гэсэн үг. Та бол одоо өөргөн таних гүтгсэн хүмүүсийг одоо тэр прокурор хаа цаалаад байна гэж хардаад байгаа юм байна. Хаа цаалааг бол эргэн байгаа штт. Энэ өөр татах штт. Хуулиар. За. Өөрөө ирүү үсгэд яллах чаа татах тад шүү үнж татгаар тогтогчлоо штт. За. Дараа төрж гимтрг хийгээгөн үний юм байна. Аа гимтргийг болохоор эсрэг талд нь Нөгөө хүмүүс судлаа гэхдээ зөв юм байгаа биз дээ. За. Тэмэл болж тарах гэдэг. Үнийг нэг л багчаа үз дээ. Энд доторш нь угэс би авилахч хэрэгтэй. Ахаа. Угэс нөгөөд вөл гүтгэхч, хүнийг хилэн төүлгч. Ахаа. Энэ хоёрыг намайг авилахч биш гэдэг токтоочлоо. Одоо тэрийг хин үлдээдэг юм. За, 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 за. Яагаад татахгүй байгаа юм? Тэгээд. Ахаа. Энэ прокорд би тэгээд салцсанын байралгүй яг хэрэг би ингээд мөрөөдөө явж болно. Ахаа. Яг уу ер нь бол би одоо эргэтл оноос бол энэ хохирлын юм аа бол нэг хэмжилтэд хуулын залт байгаа. Энэ одоо олон хоног цалин цав юм авах тухай асуудал болол хөөсөлт нь. Ажилмаа тавинг хийж тахаа н очих гэдэг. Одоо татан бүгдсэн гэдэг. Өнөө 20 биш нэ. 22 оны 12 сар би 23 оны 1 сар хүртэл ажиллаж боломжтой байсан шүү. Аа за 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 за. 23 1 сараас энэ байгууллагат нь бүгдлээ шүү. За тэгэхээр 3 4 сарын цалингаа авмаар байналал гэж. 3 4 биш э 10 үеийн сарын цалин байгаа надад чи. Аа за за за. Тэр хооронд би ажиллах хийх боломжтой байхгүй да. За гэтэл шүүх намайг тийш ин бүтэн жил зөвхөн иний ямиг шидэх гээд бүтэн жил болж байгаа шүү дээ нийслэл захиргааны эрхэн шүүх. За одоо таа бол хохролоо нэхэмжлэх гэдэг маань за одоо 10 хоног үнсэллээгүй хоригдсан. Тэгээ сэтгэл санаанд 3 жил одоо шалгагдсан гүтгүүлсэн сэтгэл санааны хохролоос нэхэмжлэе гэсэн үг үү юу гэж ойлхов? Би яха зүгээр юм хохролоо нэхэмжлэх нь бол эрүүгийн хууляар одоо нэгэнт бие хохирцсан хилмигдсэн гэдэг нь токтооччих юм чинь хуулиар нэгдэж байгаа. За энийг бол одоо би нэх тоо байвал хэлсэгүү. Энд бол бас баггүй юм гарна а миний одоо магадгүй одоо миний 50 нас хүртлээр сүлийн одоо 30 жил зүтгэж би болсон одоо бас нэг карьер юм бол дууслаа штеп энэ бүгд үнтэл байх бах үнэлдэх бах сэтгэл санаагаар хохирсон нэр төрөө хохирсон ажлын альбан тушаалараа хохирсон аа дээр нь бол одоо эн чинь би энэ иргэцийн тусалцаа өмгөөлөгчтөр бас одоо чамгуу одоо сайн өмгөөлөгчтөр одоо бас өөрийнхөө зардал бас гарах уу? Үгүй гарахгүй яа тийм ч гарааштай тийм. Ийм хохиролт гацсан байгаа. За энийгээ бол нэмжлэн. Ялангуяа төрийн албанд ажиллаж байгаа сэтгэлтэй зөв хүмүүс бас одоо гүшгсэн мөрөөр харж яахгүй бол төр л ав хамгаалдаг юм байна. Хуулийн байгаалганы энэ зүйв ябч гүт юм их заваож хилж дээ шүү. За их заваож хилж дээ. Ялангуяа энэ прокурорууд бол би бол прокурорын талаар бол дахиад нэмжлээ. Би улсын ерөнхий прокурорт одоо прокурорт би одоо буруу тааж үзэж байгаа. Ягаад Би жаргалсаган буруугийн буруутай асуудал үсгээд л хэрэг шүүх рүү явуулсан. Одоо чи чинь яхаара ерөөхий прокурор таник. Би тэр бүх прокурорууд нөмл гаргаад явасан биз дээ. За. Энэ буруу яваад байна. Намаа хохироогоод зониог хилээд байгаад өгөө чи хохироогүй чи гэмтэрэгтэй гэж яваад байна шүү дээ. За. Энэ салбарыг хариуцсан юу? Ер нь бол бид таар биз дээ. Энэ салбарыг хариуцсан хүн хэрэгэл ярмаар юм бэлээ. Буруу ажлуулдаг прокурор өөригөө буруу гэж ойлгохгүй шүү дээ. Буруу гэж ойлгохгүйгаан прокурорыг ажлуулдаг прокурол жаргалсайхан. Улсын ерөнхий прокурор энэ хийх ёстой. Би бол энд гомд толтой байгаа. Тэгэхээр би бол Монгол улсын ерөнхийлөгч тус санал тавьж бодчихно одоо. Ягаад гэвэл тэр хүн болоод одоо шударга ёсыг хүн хэлмэгдүүлэхгүй. Одоо шударга ёсыг тогтооно гэсэн хүн. Монгол улсын прокурорыг бол одоо эдгэр санал болгож тавьдаг байгаа хуулиар. Би бол ер нь бол баяжтэй. Их булын гартсан усыг цэвэрлэх үл ихэн цэвэрлэх хэрэгтэй байгаа үстэ. Энэ улсын ерөнхий прокурор дөр олон хүнийг ингэ хэлмэгдүүлсэн биш үзье. Би бол яг бай одоо миний амьдрал миний нэр хүндийг тоодох байж болно үнчин Монгол улсын иргэн төр 37 он чинь ингээл одоогор би хэрвээ байжтэй би энэ сайн өмгөөлөгчнөр авч ингээд яваг бол би шаранд орсон шүү. Иргэцийн тусалцай би сайн авсан. Үнэхээр туртал авсан. Тэр хүмүүсд би үнэхээр баярлаж байгаа. Гэхдээ тэр чинь би өөрөө хилэт намайг тоохгүй шүү. Тэгэд өмгөөлөгч авах одоо тийм чадлаггүй бас ийм хүмүүс болоод ингээл хилмэгдээд хохрох магадлалтай юм байнг хэ гэж та яхих гэдэг юм би тэмүү. Юу нь бол төр ин ав хинч заавал төр ин авчих гэх хэрэг хаач гэхгүй. Хилсээр хүн ингэдэж харагчдаг юм биш үү? Лав ал би хилмижсэн. Аа. Наад чи хүн байх үү дээ. Аа. Энэ иргэд дэ, энэ цоохон иргэд дэ бас бодооч чээл гэж би төрл засаг оо бас юм чихэнд нүргэлж бодож штеп. Аа. За ингэж бидний ярьцгаац уугөр өндрөлдөж байна гэх бидний уурлыг хүлээж авч дэлгэрэнгүй ярьцлах өгсөндөө баярлалаа. Тэгэхээр юу н оо та бас 2.5 цаг төрөг хүнээс түр зээлэд буцаад өгсөн асуудал дээр та авиглал авсан гэдэг юм хардлагад өртөд Тэгээд ингээд шүүхэн шатанд одоо 3 жил явсны эцэстээ та сая одоо цагаат биш нэр төрөө сэргээх гэж байгаа юм байна. А гэхдээ энэ асуудал төр бас прохор дутуу ажиллаад бас өөр таник одоо гүтгсэн хүмүүсдэр ямар ч арга хэмжээ авахгүй байгаа учраас энд асуудлаараа бас та цаашдаа гомдл гаргаад явах юм байна гэж хэллээ. Тэгэхээр цаашдаа ингээд нэр төрөө сэргээх тутолны яваараа гэж үсэн ингээд танд амжил хүсье. За баярлалаа. За амжилт сайхан ажиллаа амжилт хүсье. За баярлалаа. За маний нутагын ам нэвэл зочны яриас лахаан аймгийн мэрэгжлийн хэлтэсээс дараг гасан даваа